Ер нь малчдынхаа малын таваарлаг байдлыг илүү дэмжиж өгье гэдэг утгаас баруун урт сумаас бол одоо махны чиглэлийн өхөр ч юм уу, махны чиглэлийн бухаа, тэгээд хуцсан идвэл ер нь баруун урт сум дээр бол нийлүүлж эхэлж байна. А тэгээ ер нь малчд бас нэг малаан таваарлаг байлгыг илүү нэг малынхаа тоонд биш, малынхаа чанарт анхаарай гэсэн иймэрхүү бодлогыг малчд бол барьж байна. Хоршоолох хөдөлгөөнүүдийг бас малчд бол нэмэгдүүлж эхэлж байна. А өөрсдөө нэг бүлэг болоод айл саахалдороо нийлээд бас хоршоо байгуулж хамтарч ажиллаж байна. Ойр ойр бүл байдаг бүлээрээ хамтран бууж байна. Тэгээд ерөнхийдөө цаашдын энэ байгалийн цаг уурыг давахын тулд бол ер нь хамтаараа байх хэрэгтэй юм байна. Өвлийн одоо нөхцөл бай бэлтгэл ажлыг сайн чамбайруулан хангах хэрэгтэй юм байна гэдэг дээр бол малчид ер нь санал нэгдээд ажиллаж байна да. Дасан зохицъё, даван туулая.